Бараага бараага. Дата дуусчлаа. Нөгөө карт нас юм бэ нү? Яаж ах вэ? Ёо, та хоёр жоохон даан байл та. Наадаа ч онлайнаар л сэнийлчдээ штэ. За би заагаад үгүй. Эхлээд Unitel Segment-ийн веб хуудсанд нэвтрэн орж нэг жавах цэсийг сонгоно. Энэ хэсэгт сэнийлэгдэх дугаараа оруулахад дугаарыг мэдээлэл болон сэнийлэгдэх боломжтой картын сонголтууд гарч ирнэ. Эндээс 6 мянган төгрөний картыг сонгоод авах гэсэн товчийг дараад дараа нь тим гэсэн сонголтыг хийнэ. Иймхүү төлбөр төлөх хэсэгт нэвтрэх бөгөөд үргэлжлүүлэн өөрийн нөөтийн баримт авах имэйл хаягаа оруулаад төлбөр төлөх банкаа сонгосны дараа үйлчилгээний нөхцөлийг зөвшөөрч байна гэсэн хэсгийг чагтлаад төлөх гэсэн товчийг дарна. Ингээд хамгийн төгсгөлд интернетээр төлбөрөө төлөх картын мэдээллүүдэд оруулснаар гүйлгээ амжилттай хийгдэж 6 мянган төгрөний карт данс руу чин автоматар орно. Мөн та QPay, Social Pay, Mobile Bank болон интернет банкны үйлчилгээг ашиглан Unitel-ийн 6 мянган төгрөний нэг жавах боломжтой.